Эхний 408 зөвсөс өссөн хөвгүүд асад эрдний оргил ууд мацхаар сэтгэл шулуудан өсөж байна. Дөрвөн өдрөд ээлжлэх ууд усан эзэгний ирсэн мачин монголчуудын үр хөөхөд зүйл зүйлийн эрдэн ухаанд боловсрам мэрэгжиж эхний хитийн хөл зяаг үүрэх ухааны бид сэтгэлгийн тэнхээтэй болон энэ сургуулийг төгсгөе. Эрэстэс өөр амьсгалтай монгол нутагт ассан гэсүс сайтай мал сүргийг эцэг өвгдөөсөн бидний үеийг хүлээн авсан. Ашиг шимийн шавхтышгүй ундраг болсон мал сүргийн улам усан үржүүлж, ганц зудыг давж чаддаг гайхамшигт дэсвэрийн удамшуулан, хойч үеийн хүргэх эрхэм зорилт энэ залуусын өмнө бий. Гудайжхан дээцэргүйл мал маллагааны олон зуун жилийн уламжлал дээр тулгын чулуугаан тулсан юм. Өчин жилийн хувцаа байг боловч хийсэн бүтээсэн зүйл шамлалтгүй ихтэй. Манай орнд малын тахал өвчин болон өхрийн мялзан, шүлхий, боом, дуул тавдар гэх мэт гос халдвар төвчнүүдийг эмчилж устгасны дээ, бусад өвчнөөс сэргийлэх тарилга ийдсийн зүйлийг өөртөө бэлтгэснээс хойш хэдэн 10 жил боллоо. Энэ үйлсэд Гудайжхан дээцэргүүдийг төрсөн олон мянган мэрэгжилтэн мэддэг чадвараа дайчилж, залуу насныхаа бүтээч он жилүүдийг зориулсан юм. Одоо нарны цацрагийн бүрэлдэхүүн хэсэг болох хитгааны гэргийг цахиомдоор гаргаж авч, нян устгах, агаар цэвэршүүлэх үйлчилгээг ашиглан өвчтөний модыг тарих зэрэг шинж нэмчилгээг туршин хэрэгжүүлж байна. Эмийн бодисыг манамтлын аргаар хэрэглэх арга чи ач холбогдлоо өгч байна. Малын эмч нарт нэгэнд танигдсан өвчнийг оншлон эмчилгээс гадна эмийн гаж нөлөө хордлогоос гарч ирдэг өвчнийг илрүүлэх шаардлага тохиолдож болох юм. Өнөөдөр хэрэгжилж байгаа эмчилгээний алдаа оноог маргаашийн эмч нараа засган задруулах буюу батгтан бэхжүүлэх хариуцлагатай үүрэг өнөөгийн оюутнуудын өмнө тавигдаж байна. Энэ сургуулийн голнтыг бадраасан ахмадуудын нэг анхны захирал профессор Жэмин Жэ. 1950 оноос үлчээр манай орнд бүтээн аж ахуй эрч хүчээ авч нэгдэж их хөдөлгөөн ядаж ирэх үед бүтээн аж ахуйг боловсон хүчнээр хангах явдлыг чухлаар шаардлаж байгааг харгалзан 1958 онд бүтээн аж ахуйн дээд сургуулийг байгуулсан юм аа. Бүтээн аж ахуйн дээд сургууль анх байгуулагдахдаа 554 оюутан 50 гаруй багш эрдэм шинжилгээний ажилтан 10 танхим 2 лабораторитой байсан. Лаборатори танхимуудыг орчин үеийн тоног төхөөрөмжээр төхөөрөмжилж түүнийг зохион байгуулах үйлстэй тэр үед ажиллаж байсан эрдэмтэн багш, доцент нөхөр Гомб, Ичин Орлоо, Яримтэл нарын зэрэг багш нар болон зөвлөлтийн мэрэгжилтнүүд манай хамт олон энэ зорилгыг амжилттай биелүүлж тус сургуулийг орчин үеийн сургууль болгож чадсан юм аа. Эх орны цэлийн төдий аж ахуйг удирдан хөдлөх мэрэгжилтэнд бичих үйлст оруулсан хой нэмрийн нам засаг өндрөөр өндөж 1978 онд Алтан гад сатангаар шагналсан билээ. Мавийн үүдрүхсэн ашиг шимийн сайжруулна гэдэг бүрч нарийн их хур ажиллаа. Энэ эрдэм ухаанд сурахаар зоотехникийн факультетэд жилбүр дадгарын оюутан эсвэлэн авч байна. Одоо тус факультетэд мал аж ахуй, малын тэжээлэг, үржүүлэг генетик, малын физиологи гэсэн үндсэн дөрвөн техникийн бүгд мэрэгжлийн 28 багш, аспирант, эрдэм шинжилгээний ажилтнууд хичээл заадаг. Манай орнд газар тариалын эрчимтэй хөгжиж, татар газар эзэмшиж эхэлсэн учраас агрономч, инженер техникийн ажилтнууд олноор шаардлагатай болж, Гудайжхан дээд сургууль төгссөн мэрэгжилтнүүд улс орны газар тариалангийн хувь заяаг шууд гардан авсан юм. Thank you.
Тэгэж энэ жимсгний аж ахуйн суурийг тавьж, өөрийн урны цаг уурын онцлогт тохирсон шин шин суурт гаргалаа. Нүүдлийн мод аж ахуйн эрхлийн хөдөлтөөгөө Монгол орон, газар тариалан хөгжүүлж, 30 жилийн дотор дэлхийн тариалан эрхэлдэг орны хөгжлийн төвшөнд хүрсэн агрономч мэрэгжлийн мэдлэг чадвар, ахдуу зөв толгойд улсын сэтгэл харамгийн тусламжийн үр дүй юм. Эх орны хөдөө аж ахуйд эрсэмтэн технологийг нэвтрүүлж эхэллээ. Шинжлэх ухааны шинэхэн олголтууд нэвтэрч, нутгийн хөрс цаг уурын онцлогт тохирсон ганд төсвөртэй, сайн чанарын арим ургацтай, эрт болцын буудлын сортыг шалгаруулж, үйлдвэрлэлийг нэвтрүүлэхээр шинжилж байна. Үүний нэг нь Мексик буудлын юм. 10-р жил эсэлдүүлэн түүний шилдэг эрдийн зуухийг селекцийн талбайд жил бүр тарж үржүүлэн манай нөхцөлд бүрэн боловсруулж ургах боломжтой баталлаа. Хөдөлгөх сайн морин мэдээлэл Монгол хүн хүчирхэг техникийн эрэг шур эд ангийг задлан тайлбарлаж жил жилийн хавар намрыг хамт өнгөрөөсөн эдгээр техникийн эзэн болох ухааныг хөдөлмөрийн баатар Цэрэн Учир Забустан өглөөж байна. Хөдөөжхийн салбартан мад аж ахуй, газар трейдинг, орлого зардалгаан тооцсон хэтийн төлөвлөгөө тогтоох мэрэгжлийн зайлшгүй хэрэгтэй. Захиргааны албадах аргаар бол эдийн засгийн удирдлагаар аж ахуйг эрхлэн хөтлөх болсон үнэн эдийн засгийн мэрэгжил эзэмшиж байгаа залуусыг хөдөө аж ахуйг зогсон байдлаар гаргах улмаар эрчимтэй хөгжүүлэх ажил хүлээж байна. Мад мазлаж байгаа дээд сургуулийн бэлтгэл ангид нэгжил суралцаж дараа нь сонирхсон мэрэгжлийн ангид суралцсан төгссөн олон залуус бий. Эдний нэг нь Төрийн голын саруул хөндөд хонь хариулж явсан эргэлтийн эзэн Орогдол Дүгрмаа нар юм. Хонь мадам Гэтчерийн сайханд хариулж явсан малчин хүн Эрдэнтэн болж, өв сургамгийн шинж чанарыг судлан ээж, эрдмийн зэрэг хамгаалаад улмаар хөдөө аж ахуй хөгжүүлэх үйлсэд бүтээр чамдралаа зариулахаар шийджээ. Газар тэнгэр хоёрыг таньсан малчны ухаан Малаа мэддэг ардын ухааны хөгжүүлэн, орчин цагийн шинжлэх ухааны эрдмийг сурч байна. Адуучин сугар эрдмийн дөрөөг давхар жийсэн Ичнэ ангийн оюутан малчин юм. За, 1966 онд 10 дугаарын төгсөөд өдөө төсөө нэгдэлдээ нээж ажилласан. Ингээд энэ адуучин 15 дахь жил байж байгаа. Сүүлийн 10 жил бол миний ажлын амжилт тогтворжиж, үйлдвэрийн даалгаврыг бол 100 давсан хуваар ингэж бийлүүлж байсан. Төл болоод бус үйлдвэрийн даалгавраа. Ингээд 1986 онд төгөл төлөө аж ахуйн дээд сургуульд Ичнэг Доогийн ангид Ичнэ авч суралцаад одоо хүртэл суралцаж байна. Ингээд малчин хүмүүс дээд сургуульд Ичнэгээр сурна гэдэг нь манай нам засгаар сурч байгаа хайр халамжийн нэг тал жишээ гэж би бодож байна. А тэгээд үл энэ одоо төлөө аж ахуйн дээд сургуулаа төгсөө төлөө аж ахуйн үйлдвэрлэл аль хийх л үүтэй юм зориг өргөн дүүрэн байна. Эрдмийн ордонд сурсан мэдсэн бүхнээ энийг буянт малдан зариулж өсгөж үржүүлэх юм. Хаашаа ч явлаа гэсэн эргээд сүргийнхэн дэргэд дөрөө мутлах үчирний. Жил тутам 2200-аар өхөт хөгөөд хөдөө аж ахуйн дээд сургуулийн мал эмнэлэг, зоотехник, агроном, инженер, механик, эдийн засаг, ерөнхий эрдэм, мэрэгжил дээшлүүд, Ичнэг гэсэн 8 факультет 27 тэнхимд суралцаж, үндэсний дээд боловсролтой 200-аар багшаар хичээл заалгаж байна. Сургалтын аргад асуудал дэвшүүлсэн сургалт аттестатчлал, судалгаа шинжилгээний шийдвэрлэх зүйлийг оруулж, компьютерийн техник ашиглах зэрэгээр орчин үеийн дэвшил даргаврыг хэрэгжүүлж байна. Тус сургууль, ахトゥ социалист хамтын нөхөрлийн орнуудын ихтэй сургуультай байнгын холбоо харилцаатай байж хамтран ажиллаж ирсэн юм.
Монгол төрөлхтөг бүгд нарийн хасцгийг Вьетнам улсын оюутан Энгвайн Энгок Фук. Би бүгд ларантас сонсолис Вьетнамаас ирсэн. Одоо хөт ач хөйтэй сурганд сурсаж байна. Энэ сурганд гадаадын олон орны оюутнууд сурсан юм. Одоо Вьетнам, Камбоч, Лаос орнос 50 гаруй оюутан сурсан юм. Би Малин F1. Манай орнос энэ сургуулийг төгссөн мэргэжилтнүүд нутагтай дээд сургуульд багш сангийн ач хөйт мэргэжилтэн хийж байна. Сарим хүм эрдэмиг зэрэг хамгаалсан. Зөвхөн эрдэмтний профессор уудч биш. Улс орнодон алдарт суутай хөдөлмөрийн баатар малчтч хөдөөж хүн дээд сургуульд хичээл заадаг. Малчин баатруудын хичээлийн танхимд ярьсан хэлснийг батлах гэр төлөвлөлийн олон бий. Эдгээр том хэрэгсэл зөвхөн мал маллах, ажгүй эрхлэх зүйл байгаа зогсоогүй. Унаж яваа моринд нь чимэг болж, ууж уу сайхан дээлэнд нь гоё болох урлагийн нарийн зүйл байна. Энэ бүхнийг уран чамин хийж, уулз хээгэр чимдэн, удам залган мал маллах уран сонирхлыг ч төрүүлж байсан байна. Тиймээс ч энэ бүхэн нь аж ахуйн хэрэгсэл төдийгүй урлагийн үнэт бүтээл болжээ. Дайцхан дээд сургуулийн багш эрдэмтэд мал аж ахуй мэргэжилтнүүдийн олон жилийн шургуу хөдөлмөр, үржил хийгчийн идэвхтэй ажлын үр дүнд өөрийн урны байгаль цаг уурын өвөрмөц нөхцөлд тохирсон тэлсвэр хатуужилтай нарийнтер ноос орхон хонь махны чиглийн сэлэн гүүлдрийн ухар сүрэг бий болжээ. Энэ үхийн амьдын чин нутгийн монгол үхрээс 80 кг илүү юм. Малын үүлдэр угсааг сайжруулна гэдэг амаргүй. Шинжлэх ухааны нарийн судалгаа шинжилгээнээс гадна арчилгаа малгааны чанд журмгүй бол туршилт амжилттай болохгүй. Эрдэмтний мэдлэгтэй малчин, инженерийн мэдлэгтэй механик жуулагчдын хамтын ажиллагааны үр дүнд аливаа шин туршилт санаачлага бийлэн олддог. Малчид эрдэмтэд хамтран ажиллахад хэн хэнээсээ сурах юм их бий. Монгол малын ашиг шимийг дээшлүүлэх болон 10 жилийн ажил үр дүнгээ өссөн ч гэсэн эрлийд жүүлэх ажлыг гадар сайгуу зохиож эхэлсэн нь нутгийн малын байгалийн төсөлтэй чанарыг алдагдуулах осолд хүрсэн тал бий. Мал сүргийг арчилгаа тэжээлийн гар харсан хэврэг биетэй болгосноос дулаа хашаа нөхөн гэрч зарим газар бий боллоо. Эрдэмтэд мэрэгжилтүүдийн өмнө дахиад шин зарилт тулгарлаа. Зөвхөн ашиг шимийг дээшлүүлэх төдийгүй Эрчэрийн мал малгааны олон жилийн шалгарсан төсвөрт чанарыг удамшуулан тогтоох асуудал тулгарлаа. Шинжилгээ судалгааны зам эцсэд төгсгөл байна. Өнөөдрийн оюутан бол маргаашийн эрдэмтэн мэрэгжилтэн юм. Ирээдүйн эрдэмтдийн шинжилэн судлах эцсийн эрлийн эхний гараа оюутан цагийн эрдэм шинжилгээний дугуйлангаас эхэлдэг. Жил бүр төгсөгчдийн 30% нь оюутан байхдаа хийсэн судалгаа шинжилгээнийхээ ажлаар бүтээл тойрогж диплом хамгаалж байна. Хөдөөжхөн дээд сургуулийн ректор, доцент Санжид. Хөдөөжхөн дээд сургууль өнгөрсөн 30 жилд аж ахуй зохион байгуулалт багцлах үйлдэлхүүний хувьд ихээхэн бэхжиж тус орны шинжилх ухаан сургалтын том төв болсон юм а. Бидний өнөөдрийн бэлтгэж байгаа мэрэгжилтнүүд 21-р зуунд ажиллах мэрэгжилтнүүд юм аа. Хөдөөжхөн дээд сургуулийн хамт олон шинэ зууны өндөр хөгжил, хэрэгцээг хангахуйц хэмжээнд мэрэгжилтэн бэлтгэхэд бүх хүч анхаарлаа төвлөрүүлж байна. Програм цэсэн саналт, асуудал дэвшүүлэх сургалт, ажил хэрэгц тоглолт зэрэг сургалтын дэвшилтэй хэлбэрүүдийг нэвтрүүлж байна. Биотехнологи, малын генетик, үндслийн биологийн шинэхэн онол амжилт,
микропроцессор, компьютерийн техникийг оюутнуудад эзэмшүүлэхэд ихээхэн анхаарах болно. Төгсөн гарцуугаа мэрэгжилтний онлайн мэдлэгийг зөвлөлт бодлогын ижил мэрэгжлийн төвшин төргөх манай орны надад зөвхөн газар төрөлнгийн өөрөөс онцлогийг оюутнуудад ойлгуулж эзэмшүүлэх явдал бидний цаашдын ажлын гол зорилт болж байна. Эдний энэ дэва хэтэвгүүд оюутан насныхан цаг зорбоогоор эх орныхоо намрын ажилд оролцодог. Хаврчин зунчин ургуулсан тариа ногоогоо намрын цөөхөн өдрүүдэд энэ залуусын хүчээр турааж авдаг. Мастанда урлаг спортоор хичээж, биеийн тамгийн танхимд чөлөө тусгаа өнгөрүүлж, бүжгийн цогдог аянд цэнгэлсэн наадаж, эргэн дурсахад уйрмаар эрдмийн 5 жилийг өнгөрөөд юм. Анхны намартан ирсэн оюутнууд 5 жилийн дараа эрдмийн аянаас богц дүүрэн харих болдог. Амьдрал өөрөн уудлаад ирэхэд арьсан богц чинь дундуурхан байж болохгүй шүү гэж захин захин сургасан эрдэмтэн багш нарынхаа хичээлийг Сейчин бэн бахтан, өөр өөрийн хүй заяаны замаар явахад бэлэн болсон. Энэ одон оюутны амьдралын зам тус тус зам боловч, нийт нэгэн үзүүр, Монгол улсын баялаг болсон мал сүрэг, газар тэрээлийн хойчийн хүй заяа байна.